амхиталт боيو тамхины утаанд хордож эрүүл мэндээрээ хохирч байгаа гэсэн судалгааг олон улсын байгууллага гаргасан байдаг. Дотоод орчинг 100% тамхихгүй болгох уриалгыг нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан нь тамхины хяналтын тухай хуулийг улам сайжруулах шаардлага тулгарч байна. Улсаа 2005 онд тамхины хяналтын тухай хуулийг баталж 2012 онд нэмэлт өөрчлөлт оруулан батлсан байдаг. 2012 онд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр тамхи татах борлуулах асуудлыг нарийн тусгасан. Хуулийн хэрэгжилт ч сайн байсан юм. Харамсалтай нь хариуцлага тооцох механизм хангалтгүйгээс хуулийн хэрэгжилт өнөөдөр унцгаад байгаа юм а. Одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиар төрийн байгууллага нь тамхи татах өрөөг байгуулна гэж заасныг нэмэлт өөрчлөлтөөр бүр хориглохоор тусгасан байна. Мөнгө тамхины харьцаг дээр байрлах зурагт анхааруулгын хэмжээг нэмж тамхины харьцагийн 75% дээр байрлуулах, тамхиг лангуун дээр хүний нүдэнд ил харагдахгүй худалдан борлуулахыг хориглох гэх мэт 31 зүйл залт бүхий өөрчлөлтийг оруулахар төсөл тусгажээ. Тэгэхээр цаашдаа бол Монгол улс ирээдүйн хойч үе, залуу үе энэ одоо ингээд үцхээр эднэр илүү тамхины гаж нөлөөнөөс ангид байлгах, тамхинаас үүсэлтэй өвчнийг өвчнээс эргэлхийн тулд бол юу гэхээр энэ хуулийн дахь өөрчлөлтүүдийг оруулах шаардлагатай. Тухайлбал 12 оны одоо хийсэн хуулинд бол төрийн байгууллагууд бол тамхи татах өрөө гаргадаг. Эсвэл одоо бүднээс 13-аас 15 метрийн зайтай тусгай ингээд цэг байгуулна гэж. Энэ хуулинд бол төрийн байгууллага бол тамхи орчин байна. Улсын төсөв өрөнгөөр тамхи татах өрөө байгуулахыг бол хориглож байгаа. Одоо мөрдөгдөж байгаа тамхины хяналтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулан улам сайжруулснаар хүүхэд өсвөр үеийнхний дунд тамхины хэрэглээг багасгах, тамхины утаанд өртгөөс сэргийлэх боломж бүрдэнэ гэж хууль санаачлагч үзэж байна. Мөнгө тамхинаас үүдэлтэй нас баралтыг бууруулах, хүн ам эрүүлжин, амьдралын чанар дээшлэх, Монгол улсын хүн амын дундаж наслалт нэмэгдэх нэг нөхцөл бүрдэнэ гэж үзэж болох юм байна.